Монголын ард түмэн эрхчлөлөө тусгаар тогтнолоо Сэргэ Мандуулсны 106 жилийн өв тохиолдуулан их эзэн Чингис хааны хөшөөнд Монгол улсын ерөнхийлөгч Батулга, Монгол улсын их хурлын дарга Инхолт, ерөнхий сайд Хөрөл Сүх болон улсын их хурл, засгийн газрын гишүүд хүндэтгэл үзүүллээ. Тэртээ 1911 оны 12 дугаар сарын 29-ний өдөр төрийн их ёслолыг гүйцэтгэн 8 дугаар богод Жавдсан дам хотхтыг Монгол улсын хаанд өргөмжилж 5 яамнаас бүрдсэн Монгол улсын засгийн газрыг байгуулж байжээ. 20-р зууны их үед Монголын ард түмэн эрхчлөлөө тусгаар тогтнолын төлөө тэмцэж, улс төр, эдийн засгийн хувьд бие даан орших туурга тусгаар улсаа дахин сэргээ мандуулсан юм. Цаг түүхийн товчоонд Монголын цагаакчин гахай жилийн хувьсгал хэмээн иршин үлдсэн энэ хувьсгалын ач буйнаар 200 гаруй жилийн турш харийн эрхшээлдөөс Монгол улс тусгаар тогтносон билээ.